Сайн байцгаана уу? Та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Өнгөрч буй 2015 оноо амжилт бүтээлээр дүүрэн өнгөрүүлвөө. 2015 он миний клубийнхний маань хувьд ажлын амжилт, сайхан мэдээ, бүтээлч ажлуудаар арвин жил болж өнгөрлөө. Хавар 4 сараас намрын 10 сарыг дуустал эх орныхоо байгаль эколог сайхан ирээдүйн төлөө халуун талж хүйтэн төхөрөн цаг агаарын бэрхшээлийг үл хамааран үйл ажиллагаагаа амжилттай явуулсаар бид 9 дахь жилээ үтэж байна. Энэ жил бид давхарцсан тоогоор нийт 2415 хүнийг 20 удаагийн экологийн сайн дурын ажилд хамруулжээ. Бид 15400 модыг тарихад гар бие оролцож, давхарцсан тоогоор 120,000 орчим модыг хүсэлж, 3000 гаруй модны нүх ухаж, ойролцоогоор 950 орчим хүүхэд томчуудад экологийн сургалт, мод тарих, арчлах талаар заавар зөвлөгөөг өгсөн байна. Бид зөвхөн байгаль экологийн сайн дурын үйл ажиллагаанд оролцохоосоо гадна маш олон төрлийн сайн дурын үйл ажиллагаанд хамт олноороо оролцож ажиллажээ. Жил бүрийн их үрсийн баярын хүрээнд зохион байгуулагддаг инээмсэглэл дүүрэн ирээдүйг хамтдаа бүтээцгээ ураатай хүүхэд бүхэн хөөхөн 2015 уламжлалт үйл ажиллагааг клубын гишүүн мөнх цэцгээр удирдуулсан нийт 65 оюутан залуусын бүрэлдэхүүнтэй баг маань Улаанбаатар хотын 11 чиглэлд явж бага орлоготой айл өрхийн 350 орчим хүүхдүүдийг баярлуулжээ. 2015 онд маш онцлогтой үйл явдлууд болсны нэг нь манай клубын мисүүдийн амжилт байлаа. Энэ жил клубын ууган гишүүн А Баяр цэцэг маань Их дэлхийн мис 2015 олон улсын мисийн тэмцээнд тун амжилттай оролцсон Монгол улсын хаан болон миний клубийнхээ нэрийг өндөр дүргэн олон нийтэд сурталчилсан нь хамгийн бахархалтай ажил болсон юм. Мөн манай клубын идэвхтэн гишүүн Г Саран тонголог маань оюутан мис тэмцээний дид байр Монгол улсын мис тэмцээний 3 дугаар байранд тус шалгарч амжилттай оролцлоо. Хоёр найзыгаа энэ тэмцээн уралдаануудад амжилттай оролцоход нь бидний зүгээс амжилт хүсэж хамтдаа мод тарьж эко сургалтуудыг зохион байгуулж дэмжин ажилласандаа тун их баяртай байна. 2015 оны сонгодог үдэш хөтөлбөрөөр бид улсын драмын Эрдмийн театртай хамтран зохион байгуулж Уильям Шекспирийн Ромео Жюлиета жүжигийг 200 гишүүд дэмжигч нарынхаа хамтаар үзэж сонирхжээ. 2015 оны ажлын жилийн хувьд жилийн үйл явдлуудаас илүү содон баяр хөөрөөр дүүрэн үйл явдал бидэнд тохиолдсон нь Mitsubishi компани нийгмийн хариуцлагын төсөл шалгаран бүтэн жилийн үйл ажиллагааныхаа зардлаа ивент итгүүлэхээр болсон явдал юм. Энэ үйл явдал бидэнд маш олон шинэ боломжийг нээж өгч, илүү ихийг хийх эрч хүчийг бэлгэлсэн юм. Жилээс жилд хүрээгээ тэлж, эх орныхоо эрүүл сайхан байхлын төлөө сайн дураараа ажиллаж зүтгэж яваа залуусаа үргэлж дэмжин ажилдаг Ногоон Аз төрийн бус байгууллага, Дэлхийн энхийн их наадам төрийн бус байгууллага, Тэнгэрийн сан, Цахим өртөө холбоо, Mitsubishi корпорац, GCI хүрээ салбарынхан, Алтан баг нь ах болон бусад байгууллага ах эгч нартаа нийт гишүүдийн зүгээс баярлсан талархсан сэтгэлээ илэрхийлэхийн ялдамд хамтын ажиллагаа маань цаашдаж үргэлжлэн гэдэгт найдаж байна. Ийхүү 2015 оноо амжилт бүтээлээр дүүрэн өнгөрүүлсэн бид 2016 оноо баяр хөөр хийж бүтээхийн оргилон их хүслээр өгтөн авахд бэлэн боллоо. Та бүхэндээ шинэ оны баярын мэндийг дэвшүүлье. Миний клубын хамт олон